Жанлав цогзол хэмээх цагийнх тохиноологч залбирал оршвоо. Адистадын дээдийг өршөөгч язгуур үндэсний лам, агуур шидийн хурыг буулгагч амарлингуй хилэнт ядам, ад цэтгэр бүхнийг арилгагч дагнис номын сахиусанд ариун гурван үүдний чин бишрлээр сүсэглэн мөргөмөө. Олон зүйлээр бэлтгэж сэтгэлээр хувилгасан тахилын чуулганыг огторгуйн түгээмэл энэ бүгдийг огоот дүүргэн өргөе. Орчлон тэргүүлэшгүйгээс хураасан алдаа уналыг наманчлан боомтолж, олон эгэл ба хутагтын бүх буянд даган баясъя. Галав бээр гүн дэлгэрэнгүй номын хүрдийг эргүүлэхийг дуртадгаж, гаслан торчлон эцэслэхийг хүртэл бат оршихыг залбирмоо. Гагцхүүгээр жиссэн хамаг буяны цогцсуудыг гайхамшигт гурван цагийн бурхад шавь ерөөлчилснөөр амьтан бүхний балай мунхгийн харанхуй бүхнийг арилгаж, аливаа хамгийг айлдагч бэлгийн гэгээнийг мандуулахад зориулмоо. Асар хэтэрхий цөвийн балар харанхуй үлэмж бүрхсэн аймшигт муу цагийн амьтан бүхнийг нигүүлсэхүүгээр авар, эгэл нисванасын муу үр цагтаа боловсорсон элдэв зовлонгийн энэ түймэр бүхэн аяндаа амарлаад, эсрэг тэсрэгийн өс арилан энэрэл асрамжаар найрамдаж, энх амгалангийн төгс өлзийг дэлгэрүүлэн соёрхоо. Хэзээ ч хуурмаггүй итгэл минь аврагтун, хэмжээлшгүй нигүүлсэхүүн сан минь болгоогтун, хэдүү эртний тангараг аа бүү алмайрагтун, хэтэрхий үтэр түргэнээ биднийг авран таалагтун. Бурхан шашны нарны гэрэл арван зүгтээ мандах ба бөө бүх амьтан амгалангийн цогийг үргэлж эдлээд, бузар түүтгэрийг арилгаж буяныг төгсгөсөн Бурханы хутагт бушуу түргэнээ амьтны тусын тулд хүрхүүе болтугай. Чухаг дээд лам гурван эрдэнэ үнэний адистад ба чухам үнэн чанар ба шүтэн барилдлага үнэний хүчин чуулсан бид бүгдийн сүсэг ба номын сахиулсны үйлсээр чухал хүссэн бүгд сэтгэлчлэн бүтхүүе болтугай. Аврал бүхэн хурсан ачит ламын адис ивээлээр ахуй эс хийгээд алс хэтийн хамаг гутамшиг амарлаад, амарлингуй нирван сансрын сайн чуулган өөрөө бүтэхийн ариун хотол чуулганаар цэнгэхийн өлзий хутаг орших болтугай.